Бүх үйлчилгээ нь Hollywood, Аз драма, гадаад болон Монгол кинонууд, төрөл бүрийн видео контент, телевизийн шоу зэрэг олон төрлийн кино контент байхаас гадна бяцхан үзэгчтэй зориулсан хүүхдийн кино контенттэй. Та эдгээр кино контентуудыг өөр төрхөрсөн багцаа итгэжүүлсний дараагаар кино сан, видео сан, хүүхдийн сангаас үзэх боломжтой. Та бүхний мэдэх хангахын алдартнууд, нөөрөөс, хохирох зэрэг олон их кинонуудыг зөвхөн Google-с үзэх боломжтой бөгөөд цаашид бид байнгын шинэ уран бүтээлүүдийг бүтээсээр байх болно. Мөн та үүс синемагаас Монгол болон Hollywood-ийн шилдэг кино студийн шинэхэн бүтээлүүдийг түрээстэн үзэх боломжтой. Кино театрас буугаад удаагүй байгаа шинэхэн кино бүтээлүүд таны мэдмийг басах болно. Үүс синема зэснээс сонгосон кино руугаа орж, түрээслэх товчийг дараад эцэг эхийн хяналтын кодоо оруулснаар худалдаа авалт амжилттай болно. Мөн та хамт цагийг сайхан өнгөрөөрэй.